Сайн байцгаана уу? Холынгийн мэрэг интертай амт цог тавтай мэлнэ үү? За өнөөдөр бол мэрэг аши юу? Тэнгэрээс танд үг стоп дохионы онцлог шинж гэсэн юм сэдвэр хий гэж бодож байна. Одоо таны явах гэж байгаа газар скол үлд ямар нэгэн хийх гэж байгаа үйлдэл ямар нэгэн ажил тэ үйлэнд бол жоохон танд алдтай ашиггүй хэрэггүй тийм жоохон аюулт тохиолдох үед бол тэнгэрээс одоо тэнгэрээ хилч юм уу тесквал тэнгэрээс танд бол ямар тохиогоор тий хэрэггүй байл гэсэн тэм шинж тэмдэг үзүүлэх бол тэрний талаар бол ярилцгийг гэж бодож байна. Гэтэ бол энэ тий тэнгэрээс танд өгөх стоп дохио гэсэн ийм сэдвэр аль ярилцсан. Ярилцсан ч гэж яха өөрийнхөө нөгөө би мэддэг зүйлийг танартайгаа хуваалцъя гэж бодож байна. Гэхдээ ихэнх хүмүүс мэддэг ч гэж магадгүй. За нэгдүгээр танд аль таны хийж байгаа явж гэж байгаа газарлаач юм бол жоохон онцгүй байх юм бол ер нь тэрийг хийсэн хэрэггүй. Яг танд сануулах үед тэнгэрээс ямар дохио өгөх вэ гэх юм бол яах нь. За та энэ л гэж бод тээ гар хөл. Нэгс ал таны ол юу? Гар хон хуруунда ямар нэгэн бэртэл авах. Бэртэл гимтэл авах. Одоо жишээ нь гараа ингээд хай хүн чи юм хийж байгаа зүсчтэй шүү дээ. Гараа зүсэх, гимтэх, скол нэг хаалга малганд ямар нэг юм хуруугаа авчулах. Тийм. Иймэрхүүтэй ер нь гаранда ямар нэг бэртэл гимтэл жоох ингээд авчих юм бол тэнгэрээс л танд одоо л тий энэ одоо хийж байгаа юмдаа анхааралтай бай. Тэ скол бити хий, дараа хий. Эсвэл одоо өөр эсвэл арай өөр аргаар хий. Одоо ч хаанаа антер гэсэн тийм дохио байж магадгүй та гаранда бэртэл авалтай гар хуруугаа зүсэх гэх мэтлэнтэй авах юм бол тийм одоо бити хий эсвэл энэ хийж байгаа юмдаа маш анхааралтай бай гэсэн дохио байж магадгүй. Эсвэл наа та өөрчлөө гэдэг тийм тэнгэрээс бол танд ямар нэгэн тийм дохио үзүүлээд танд жоон гартаа те гараа жоон зүсгэж юм уу те гартаа юм бэртэл авсан танд ийм дохиогоор л те сануулж магадгүй юм байна. За хоёр дахьт нь бол ямар дохио явах вэ гэх юм бол за та энэ л гэж хэв те таны биед чи ирэх тохиол энэ бол гар хуруунд ирнэ гэсэн те таны биед чи ерөөхдөө жоон нилэн хямрах бай чи эсвэл гол онцлог шинж яг энэ хэсэг гид татар чинь нэлээ хямар хөвдөх гид зөвдөх гэдэг юм те гид энд бол гид чинь өвдөх юм бол тэнгэрээс танд болоо хэрэггүй одоо бити хий дараа хий гэсэн тийм тохиож магадгүй одоо ингэ хийх юм бол та ингэ буруудаас гол наа чи бишээ гэсэн үг даа те таны гидсэнд чинь бол те юу гэж магадгүй дохио ингэ жоохон хямраад те тэгээд та чинь юу гэдэг одоо хийх гэж байгаа энэ төлгөөгөө өөрчлөө гэдэг ч юм уу те. Гэз өвцөө идэлж байгаа. Хийх гэж байгаа юм да одоо хийж байгаа юм да жоохон бодоод өцгөд бол гэмгүй юм байна. Гэдэс өвдөх. Тэр үед бол те хийх гэж байгаа юм хийхээ байлгах төлгөөгөө өөрчлөх. Өөр юм яах вэ? Тэн жоо. А дахин бодох. Хэмчлээм хөө юм. Ямар ч тэнгэрээс танд алдъя. Одоо хийгээд бай. Хэрэггүй зогс. Стоп гэсэн мессеж байна нэ. За тэгчээд 3 дугаарт нь бол 3 дугаарт нь юу явах вэ гэх юм бол юу явах нь? Та ингэж байлаа. Таны аль газар энэ өвдөг энэ хүлэнд чи аа тэ юм нэг юу вэ? Бүдэрч унах өөр яг халтарч унах. Тэгээ өвдгөө шалбалах, хэмчлэл ер нь хөлөндөө ямар нэгэн бэртэл жоохон авсан бол
танд бол тэнгэрээс одоо бити яв бити хи стоп одоо л хэрэггүй зогс дараа хийсгүй бол тий явах чаа зөвч юм ямар нэг тий хийх чаа юм даа анхаар болгоомжтой гэсэн ийм дахио өгчөж магадгүй эсвэл тий өөр замаар яв гэдэг ч юм уу эсвэл энэ палана өөрчил бити яваа гэсэн ийм дахиож магадгүй юм байна тий эсвэл жоохон хүлээ гэдэг ч юм уу тий ийм дахиож магадгүй юм байна за тэгчээд дөрөвдөрх за энэ алс үлээх дөрөвдөрх дахио юу байх нэг юм бол та ингээл нэг тишээ явах гээд ч юм уу тий эсвэл ямар нэг төлөвлөгөө зохиогоод ингээд бэжсэн чинь таны бол төлөвлөгөөч ямар нэг юм чинь гинтийн өөрчлөлтөнд орох гинтийн өөрчлөлт палан өөрчлөгдөх ийм зүйл болох юм бол тэ танд тэнгэрээс тий төлөвлөгөөгөө өөрчлөө эсвэл арай тий жоохон хүлээ эсвэл тий жоохон бод эсвэл өөр аргаар үз гэдэг ч юм уу тийм яаж мэдгүй за энэ дээр бол жишээ юу авах вэ гэх юм бол одоо жишээ нэг газар ингээ хөтөө явах гээд ингээд машин хөдөлтөд явжсан яг том машин тий хөтөө явах гээд машин хөдөлтөд явжсан тэр машин гинт бүтгэ байх уул ингээ бүх юм бүтээ явжсан яг тэр өдөр нь ямар нэг юм хэвдрээ ч юм эсвэл ямар нэг жолоодод явах хүн одоо яасан чинь тий гинт тэр ингээ бүтгэ байсан ийм үед тий гинтээ хүртэл энийг бол тий заавал явна гэж болохгүй байгаа юм чинь бүр болгоод бүр хүчээр тэгж явах бол хэрэггүй энэ бол тэнгэрээс танд бол тий хэрэггүй болоо гэсэн мессеж өшөөч өөр ямар ч шах уу өөр бол одоо чинь онгоцоор тий пледэн авсан тий онгоц пледэн авсан яг явахгүй л хэдсэн чинь яг тэр үед нь одоо тэнгэр моддаг ч юм яадаг ч юм. Ерөөсөө тэнгэр моддаг ч юм уу. Эсвэл тэр өдөр нь өөрчлөгдөд онгоц нисгэ хэлсэн. Тэгсэн чинь та дайл үзаал би хэдний өдөр хэдэн цагт тэр та усад очих ёстой гэхгүй болох юм болохгүй л арай өөр аргаар тэ өөр онгоц сольж мөлөө. Заавал тэгэл бүр этих бол хэрэггүй. Тэг энэ ямар нэг гинтийн өөрчлөлт орж ийнө гэдэг чинь тэнгэрээс танд те одоо хэрэггүй те одоо жоохон хүлээ эсвэл те төлгөөгөө өөрчлөө те эсвэл дахин бодоо эсвэл жоохон хүлээ дараагийнх гэдэг ч юм те иймэрхүү ол тийм дохио санамж ол өгчэйж ол амаагдгүй юм байна за энэ дээр бас нэг гоё жишээ авмаар өөр ямар жишээ авах уу те ер нь ямар нэг юм чинь гинтийн өөрчлөлт ороход та заавал гү заавал тийм би заавал хэдний өдөр тийм байх ёстой гэдэг юм тийх ёстой гэдэг заавал тэгнэгэд болохгүй байгаа юм их хүчээр бол тийм гинти өөрчлөлт аюу орчод ахт чинь тэрийг ол таахгүй юу яаж болохгүй юм байна тийм хэрэг тэрийг таахгүй хүчээр байх юм бол танд ямар нэг юм тохиолдох ч юм уу тийм энэ бол тэнгэрээс ол ямар нэг аюул юм уу тийм аюулаас таныг холдуулах те ямар нэгэн тийм тохиролцоо бол явагдаж байж магадгүй гэсэн юм санаа юм байна. Тийм ямар нэгэн гинтээ өөрчлөлт авах юм бол энэ бол тэнгэрээс ямар нэг юм чинь тохиролж гин тий таныг аваар ослоос бол тий хамгаалж гин гэж бодход зүгээр юм байна. За ингээд юм дөрөв шинж тэмдэг би хэллээ өөр хэм мэддэг юм ингээд та бүхэндээ хуваалцлаа. Тэнгэрээс танд өгөх стоп дохио байла. За ингээд дараагийн бичлэг хүртэл баяр тань.